нүүрсний асуудал том асуудал аа. Одоо би оюутлогоогод 20 жил ярьсан одоо цаашид ч ярина. Арай гэж нэг Монголын ард иргэддээ нэг ойлгож ухаарч ер нь ямар том хулгайл овер хийц юм бэ гэж харж ялсан бол дахиад араас нь нүүрс гараад ирлээ. Нүүрс бол нарийн ярил нүүрсний хулгай бол уваагүй хулгай. Оюут хулгай бол супер мэрэгжлийн төвшөнд улсын хурлын гишүүдийн бүгдийн авилгалдж байгаад хийсэн аимшигтай хулгай. Тэгэхээр нүүрсний энэ хулгай дээр бол одоо анхаарахгүй болохгүй. Зандаш тар дарга энэ их хурл бол авилгалын эсрэг их хурл байна гэж хэлжсэн. Яг тэрнийхээ дагуу энэ их хурл дээр шүгэл үдээж ачаа гүшүүн баланкан дээр санаачилж гамбалд гүшүүн ахалж бүтэн одоо 6 сар ажиллаа дараа нь дахин сунгаа 6 сар ажилласан. Бид нь маш өдр шүнгүү ажилласан. 8 удаа хуралцсан. Төр хороо. Маш сайн ажилласан. Шинжээчд байна. Тэр олон тамгын газрын ажилтнууд. Авилгалтай тэмцэх газраас ганцхан бичиг ирсэн. Одоо энэ баян буян төмөн. Энэ удаан жаргал ган хуйг эднэр яг бариад хориод одоо ерөөс яг одоо үрдүн гарах гээд байна. Та нар битээ садаа болооч л гэсэн бичиг. Та нар дугаа өгч байгаа чи. Одоо миний асуулт. Энэ буян төмөнд хариуцлага байна уу? Энэ буян төмөн яг ард түмний төлөө энэ том одоо нүүрсний хулгайг илрүүлэх гэж явж байгаа бидэнд садаа болсноороо энд хариуцлага байна уу? Энэ хүмүүс нь үнэхээр тэгээд үрдүн гарсан уу? Ард түмэнд хэдэн төгрөний төлбөр төлүүлсэн? Хэдэн хүн одоо тэр хариуцлага тооцсон? Энэ нэгдүгээр асуулт минийх. Хоёрдугаарт одоо би бас хүсэлт гаргаж байгаа энэ дараагийн ажлын хэсэгт нь орно гэсэн. За харин Гамболд ачаа гүшүүн болон энэ дээр одоо бүтэн жил нойр хоолгүй ажилласан энэ шинжээчд болон энэ одоо гишүүд энэ ажлын хэсэгт орох ёстой шүү. За биелэг хүсэлт хийж орсон. Манай Батөмөр доктор одоо гишүүн маань энэ дээр маш хүчтэй ажилласан. Маш их одоо шинжлэх ухааны үндэстэй дүгнэлтүүд гаргаж ирсэн. Батөмөргөө энэ дээр бас орох байх гэж би найдаж байгаа. Ингээд миний асуулт бол энэ өмнө ажлын одоо төр бол залгамж чанартай байх хэрэгтэй. Төрийн үйл ажиллагаа залгамж чанартай. Энэ өмнөх төр хорооны үр дүнг замруулах гэж замплуулах гэж энэ дараагийн төр хороо байгуулж байгаа гэж би бодохгүй байна. Улам сайжруулах гэж байна гэж би ойлгож байгаа. Энэ орн үсттэй орох уу, оруулах уу гэж би асууя. Хоёрдугаар асуулт. Гуравдугаар асуулт. Энэ гүйцэтгэлийн аудитын тайлан гэдэг энэ аудитын материалыг би их уншсан юм аа. Энэ Зандамбатарахта энэ аудитын материалууд сайн гарсан байна. Одоо би та нарт нэг аудитын материал дээр нэг дүгнэлт хэле. 47 дугаар хуудас дээр. Одоо 3-7-д энэ компанид Эрдэнэс 5-7 хэлж байгаа шүү. Энэ компани сайн засаглалын зарчим хэрэгжээгүй зөвхөн том хувьцаа эзэмшиж буюу засгийн газар уул уурхай хүнд үйлдвэрийн яам Эрдэнэс Монгол компани зэрэг шийдвэр гаргахдын гарах эрх бүхий этгээдийн эрх ашигт нийцсэн шийдвэр гаргаж тэдгээрийг төлөвж удирдлагаар тэдгээрийг төлөөлж удирдлагаар томлөгдсөн нөхцөлийг бүрдүүлж байна. 3-9-т нь ийм жижиг хувьцаа эзэмшигчдийн эрхийг ард иргэдийн эрхийг хамгаалах ямар ч боломжгүй болсон байна. 3-10-т нь Эрдэнэс 5-7 компанийг засаглалын хувьд зах зээлийн зарчмаар ажилуулахгүй төр ерөнхийлөгч засгийн газар сайд нарын шийдвэрээр үйл ажиллагаанд нь хөндлөнгөөс нөлөөлж компани орлого ашгаар тэжүү тусгсан ордыг цогцоор нь үр ашигтай ашиглах энэ үн цэнийг бууруулж насжилтын богиносхой сорчилж ингэж будаа болгож байна. Аудит Гамбатар хэлсэн гэж аудит дээр та нар сайд нар За Гамбатар гүшүүн 1 минут. Тэгэхээр миний хэлэх гээд байгаа зүйл гэвэл сайд нар энэ төр хорог даргалж болохгүй шүү. Сайд гүшүүд даргалж болохгүй. Энэ дээр сөрөг хүчин даргалах хэрэгтэй. Сөрөг хүчин дотроо 20 жил оюутлогоотой золдсон тэднийхээ нүүдлийг би мэддэг. Учираас надаар даргалуулж өгөөч. Би хариуцлага үүрий гэж. Та нар бодоод үз. Өнөөдөр дараг зэрэгтэй биш. Энийг барьж авсны төлөө оюут толгой дээр хідэн ухаантай нийтлэлчээр 20 жил намайг баловсан. Намайг улам ухаантай болгосон. Улам хатуужтай болгосон. Одоо энэ рүү орсон эннээс идэж уудаг. Нам дамжсан аимшигтай идэчин уугачингууд
бас дахиад балбана. Тэр надаас илүү балбал таа хүн ховортоо намайг толгойлуулад хамгийн гол үрдүн гаргамаар ард иргэдэд хохирдгуу болгомоор гуравт нь ийм хулгай бүү үзэгдэг дахиж битээ гараасаа гэдэг эргцүү орчныг бүрдүүлэх.